20% өгөөжтэй хөрөнгө ололтын багц эсвэл бонд сонирхож байгаа юм бол манай Автомата SG Capital яг тийм төрлийн хөрөнгө ололтын бүтээгдэхүүн одоо гаргаж байгаа. Та сонирхож байгаа бол энэ видеоны доор юу байгаа юм бэ гэх мэт бүртгүүлэх линк. Нэр утасны дугаараа үлдээгээл бид нар тань руу эргээ холбогдно. За, контентээ эхэлцгээе. За, Америкчууд ямар үр дүнд хүрсэн бэ? Израильчууд ямар үр дүнд хүрсэн бэ? Хомс өртөг өндөртэй пуужингуудаа дуусгасан, агуулхаа хоосолцсон. Тэгээ одоо Америкчууд юу хийх гэж үзэж байгаа юм бэ гэх юм бол Хятадуудаас тэр газрын хавар элемент тоног төхөөрөмжийг буйх гэж үзэж байгаа. Тэгээ НАТО барууных нь юу хийх гээд байна гэх юм бол тий Либаноныг бөмбөгдсөн будаа болгосон, Либияг будаа болгосон, Иракийг будаа болгосон, Афганистаныг будаа болгож байгаа, Оросыг ч ихсэн унгаах гэж үзэж байгаа, Ираныг ч ихсэн унгаах гэж үзэж байгаа. Хизээ нэг цагт Хятадын хаалга тогшиж ирнэ. Тэгээ Хятадууд энэ Хомс, энэ үнд сэнтэй бараа түүхий зэвсгийг Америкчуудад өгөх юм уу? Эргэлцэж байна. Сарын өмнө Иран Хятадууд юу ашиглалтанд оруулсан бэ гэх юм бол Өрөмч хотоос Теран хот хүртэл төмөр зам ашиглалтанд оруулсан. Энэ төмөр замаар дамжуулаад тээвэр хийх юм бол далайн тээврээс хэд дахин хурдтай бас хямдхан. Далаагаар явах юм бол 40 хоног, төмөр замаар явах юм бол 15 хоног. За тэгээд өөр Монгол өрөмч Хятадын дээд хэсэгт нь газ, нефтний ханган нийлүүлэлтэнд бүрэн бүрдэж байгаа. За тэгээд яагаад энэ замаараа тээвэрлэхийг сонгож байгаа юм бэ гэх юм бол аюу ойлгомжтой. Таад ингэ харж байгаа юм бол ногооноор юу юм бэ гэх юм бол нефтний агуулгууд Теран хот энд байна. Газ, нефтийг олборлох нь ерөөхдөө энэ тий далайн нөгөө Катар, Матартай ойрхон. Гэхдээ хаашаа зүүж байгаа юм бэ гэх юм бол ингэ дээшээ зүүж байгаа. Яагаад тэгж байгаа юм бэ гэх юм бол далайн замаар нефт тээвэрлэх нь ерөөдөө эрсдэлтэй болж эхэлж байгаа. Strait of Hormuz хаачих юм бол Катарын нефтийг тэр чигээр зогсоож болно. Гэхдээ төмөр замаараа дамжуулаад Иран хിവэрэ маш их хэмжээний нефт, газыг Хятад руу зарах угаасаа боломжтой байгаа. За нэмээд Иран улсын газ, нефтний борлуулалт 80% нь угаасаа Хятад руу явж байгаа. Тийм учраас Хятадууд сэргэлэн ухаантай төмөр замыг ашиглалтанд оруулсан. Тэгээ таадад нэг жижигхэн бичлэг үзүүлчих заяа. Америкчууд юу хийж үзсэн бэ гэвэл тэ ойролцоогоо 2 сарын өмнө Йеменний Хутисуудыг тултанд бөмбөгдсөн. За нэг сайхан бичлэгүүд гаргасан. Тэгээ одоо энэ F-15 Вальтаны онгоц хурж байгаа. Хаашаа явж байгаа юм бэ гэх юм бол яа, амарч мэтэн тэ уучлаарай. За, хаашаа явж байгаа юм бэ гэх юм бол Хутисуудыг бөмбөгдөж байгаа. Гэхдээ Хутисууд бууж өгөөгүй. Хэн энийг зогсоосон бэ гэх юм бол Америкчууд энийг зогсоосон. Яагаад вэ гэх юм бол Америкчуудын пуужин дуусж байгаа, зэвсэг дуусж байгаа төсөөлснөөс хамаагүй үнэтэй болж таарсан. За. Тэгээд өөр бас юу үнэтэй болж таарсан бэ гэх юм бол Ираны пуужингийг зогсоох Израиль улсын хувьд дэнд үнэтэй болоод бараг дампуурлын ирмэн дээрээ хүрсэн. Пуужингууд нь дууссан, нэмэлт пуужингаас олдохгүй. Яагаад вэ гэх юм бол тэр түүхийн эдийг ханаас татдаг юм бэ гэх юм бол Хятадуудаас татдаг бүгдээр. За. Тэгээ Стив Баннон энэ дээр маш гоё юм хэлсэн. Сонсоод би орчуулад өгч. Yesterday they took this ceasefire was as much to save Israel. That's the hidden story here. За, ceasefire дээр тохирсон, байлдаанаа зогсоосон. Бас цаанаа нэг нууц юм юу байгаа юм бэ гэх юм бол Израилийг аврахын тулд ийм арга хэмжээ авсан юм аа. Гинэ. They bit off way more than they could chew. They were played out as far. Yesterday was a brutal day for the citizens of Israel. Took Израильчууд юу хийсэн бэ гэх юм бол bit of more than яг ч ам дотроо тэ ажиллаж чадахгүй, залхиж чадахгүй хэмжээний хоол чихээд үтсэн Иранчуудыг барсангүй. Horrible incomings, particularly in Tel Aviv. And I guess Beersheba also. They needed this because they're running out of defensive ammunition. За, тэгээ өөрийнхөө хамгаалах пуужингийг пуужин дууссан учраас бас байлдааныг зогсоох гэж хүссэн. And President Trump stepped in there with the help of Qatar. Look, you know, we've come a long way since 7 years ago when Qatar, would not work with us on stopping the financing of Islamic terrorism, the financing of it. And they come a long way. They've stepped in the middle of the situation in Gaza and they stepped in the middle here. And President Qatar, Америкчууд хамтраад юу зогсоосон бэ гэх юм бол энэ дайныг зогсоосон. Иранчуудыг гойгаа. За тэгээд цаагаараа бас зөндөө нууц хэлцлүүд нь явж байгаа. Тэгээд Стив Баннон энэ дээр бас нэг юм дурдаг байгаа. Бас нэг томоохон нөхцөл юу байсан бэ гэх юм бол нэгдүгээрт Иранчууд энэ дээрээ ялж ах шүү байсан. Тийм учраас Израильчууд окей болио гэсэн баг шүү байна. Нэмээд Иранчууд ямар нөхцөл тавьсан бэ гэх юм бол одоо ингэсгээ тодорхой төр байж байгаарай. Хөшөө. Чи маргааш өглөө юу их? Таач.
Чи хуруугаа уншуулна. Залахгүй байна. За дарга. За. Нэгтгэс тавтах. Зуны амрлаараа жоохон амрын тэгээ буцаагаад ажилдаа орчин. Зээлээ төлнө. Тэгээ 30 настай хүрсэн юм бол заяа. Шгүүдээ талтаа орчлоо. 20 жил дараа тэтгэвдэх юм. Ямар сонсож байна? Солиотой гаацтай. Би бас тийм байсан юм аа. Гэхдээ миний амьдрал минийх байх ёстой гэд би 10 жилийн өмнө шийдээд еврей хүн шиг хөрөнгөлөл үүсгээд хөрөнгө оруулалт хийгээд ирсэн. Амар хэцүү байсан. Сурж авсан юм аа би номон дотор шингээсэн, сургалт хийсэн, компани үүсгэн байгуулсан. Би энэ өвчнөөс салж чадсан. Тэ? Энэ хуруу шүү дээ. Хизээж хуруу уншигчтай золохгүй. Never again. Чек адилхан юм өвчнөөс салмаар байгаа юм бол зээл мэйл янз мөнгөний зовлонгоос салмаар байгаа юм бол би сургалтаа санал болгоё. Мөнгөний зовлон баяртай гэсэн сургалт. Энийний талаар дэлгэрүү мэдээлэл авмаар байгаа юм бол видеоны эзэн эргээд уулзъя. Trump is going out of his way to praise him, and he's not going out of his way to praise Netanyahu's government, which I think is getting to be an issue. Тэгэхээр ер нь бол Нетаньяху зөндөө магтсан, царай алдахгүй тулд гэхдээ энэ ceasefire гал зогсоох хилцлээрээ дамжуулаад бас ямар хаалга үүд эргээд нээгдсэн бэ гэвэл амар сонирхолтой. Тэгээ US President says China can now continue to buy oil from Iran. Юу гэсэн үг бэ? Иран ерөөхдөө хэдтлөө бити нефтэ зараарай гэсэн ерөөхдөө хориг тавьчихсан байсан. За одоо Трамп юу гэж нэх юм бол ирээдүйн хамгийн том өрсөлдөгч хэдтлөө та нар нефтэ үргэлжлүүлээд зарах зөвшөөрлийг чинь өгье гэж байгаа. За энэ юу гэсэн үг юм бэ гэх юм бол Иранчууд ингэж хэлсэн байгаа. Бид нэр Израилийг одоо тултан бөмбөгдөж болно. Дахиад нэг сар бөмбөгдөж болно. Асуудалгүй. Тэг яах юм? Бид нар энийг зогсоочих юм бол эргүүлээд юу авах юм бэ? За та нар манай цүмийн зэвсгийн судалгааны байгууллага бункеруудыг бөмбөгдөх юм байна. Бид нар эргүүлээ юу авах юм бэ гэх юм бол Дональд Трамп юу хэлсэн байх магадaltaй юм бэ гэх юм бол окей. Тэгвэл та нар үргэлжлүүлээд нефт, газа хэдтлөө зараарай. Тэгээ дэлхийд даяар хитүүлээ бүгдээрээ одоо юу харж байгаа юм бэ гэх юм бол улс төрч юун дээрээ сандарч байгаа юм бэ гэвэл заяа. Түүхийд пуужингийн материал, технологи тэр чигтээ хангамжийн сүлжээ тэр чигтээ хэддаас татдаг учраас одоо өөр хаанаас татах юм бэ? Дэндүү хараад болж байгаа юм байна шүү дээ. За тэгээд Израилийн пуужин мөнгө дуусчихсан болохоор энэ байлдаан зогссон. За энийг би зүгээр өөрөө зохиогоогүй Америкийн хэвлэл мэдээлэл өөрөө энийг ярьж байна. Хэдүүлээ хамтраад сонирхъя. Wall Street Journal Israel is running low on defensive interceptors, officials say. Тэ пуужиныг пуужиндаг пуужин дуусж байна. За Israel's war on Iran is costing hundreds of millions of dollars per day. Израиль Ирантай алцах нь өдөр болгон хэдэн зуун сая долларын өртөгтэй. The highest price tag will weigh on Israel to wrap up the conflict quickly. Өртөг өндөртэй учраас энэ байлдааныг хурдан зогсоох гэж хичээх баха Израильчууд. За тэгээ ухъя энэ төлбөртэй артикл би уншчлаа. Сонирхолтой. Interceptor missiles. Одоо пуужингийн пуужиндаг пуужин өдөрт Израильд хэдийн зардал болсон бэ гэх юм бол өдрийн 200 сая доллар өртөгтэй. За нэмээд бөмбөгдсөн байшинуудыг дэд бүтсээ эргүүлээд засахын тулд нэмээд өдрийн 400 сая доллар. Окей. Энд хэдэн хонсон бэ? 12 хонсон. Үржүүлэх нь 200 сая доллар. 2.4 тэрбум. За 12 хоног. Үржүүлэх нь 400 сая доллар. Одоо байшин дэд бүтсийн засвар 4.8 тэрбум доллар. Ерөнхийдөө энэ байлдааны өртөг зүгээр пуужин, зэвсэг, дэд бүтсээ эргүүлэн сэргээх ойролцооныг 7 тэрбум. Энэ дундуур хүн нас бизнес зогсолт хүмүүс нүгэ явцсан бизнесүүд нь татан буулгацсан гих мэдчлээ. Илүү их өртөгтэй. За хамгийн том өртөг юу вэ гэх юм пуужиндаг өртөг. За тийм учраас судлаач нар шинжээч нар юу хэлж байна гэх юм бол дайн амар өртөг өндөртэй болж байгаа. Тэгээ өөрийнхөө хамгаалж байгаа тал нь амар их мөнгө зарцуулах хэрэгтэй. Яагаад гэх юм бол Ираны пуужин хямдхан пуужинаас хамгаалах пуужин 3-4 дахин үнэтэй. Тийм учраас зүгээр ингээд тооцоо хийхэд заяа. Иранчууд 100 пуужин явуулах юм бол Израильчууд 200-400 пуужингийн өртгөөр өөрийгөө хамгаална гэсэн. За. Эхний 7 хоног өөрийнхөө хамгаалсан окей. Гэхдээ ийм төрлийн дайн 2-7 хоног удчих юм бол шал өөр асуудал болж эхэлж байна. За, David Sling гэдэг хамгаалах
хамгаалтын систем. Iron Dome гэсэн юм байгаа, David Sling гэсэн юм байгаа. Тэрийгээ зүгээр нэг удаа асаахад өртөг нь хэд юм бэ гэх юм бол $700,000 хоёр пуужин явуулахад энэ хямдхан пуужингууд нь. Арай үнэтэй пуужин юу юм бэ гэх юм бол Arrow 3, Arrow 3. Okay. Нэг ширхэг нь $4 сая. Тэгээд FAD систем бас байгаа. Бүр сансрын пуужингийг ингээд зогсоодог бүр үнэтэй. Тэгээ ийм дайн үргэлжлүүлээ явах юм бол ерөөхдөө дампуурах юм байна. За, Israel can maintain its air defenses for 10 to 12 days. Израиль өөрийгөө пуужингаас 10-аас 12 хоног хамгаалж чаднаа. Иранчуудын ингээ эрчин хിവэрээ үлдэх юм бол. Тэгээ энэ дайн хэдэн хонсон бэ? Яг 12 хонсон. За, одоо юу хэрэгтэй юм бэ гэх юм бол Америкчуудаас шинэ пуужин худалдаж авах хэрэгтэй. Асуудал нь яг юу юм бэ гэх юм бол Америкчууд шинэ пуужин нийлүүлэхийн тулд түүхийд тоног төхөөрөмж түүхийд ханаас авах юм бэ гэх юм бол хятадуудаас авах хэрэгтэй. За. Тэгээ сонирхолтой юм болж байгаа. Хин төрүүлээд дампуурах юм бэ? Хиний агуулах нь төрүүлээд дуусах юм бэ? За, буцаагаад нөгөө Америкчуудын Хутисууд руу дайрсныг ярьцгаая. Хутисууд юу исэн бэ гэх юм бол энэ ерөнхийдөө 4 сарын 26-ны мэдээлэл гэхдээ 5 сарын байдлаараа Америкчууд ойролцоо 15 Reaper дроныг алдсан. Нэг Reaper-ын дрон ямар үнэтэй гэж? Тэ? $200 сая гаруй доллар. За, нэмээд юу болсон бэ гэх юм бол Harry S. Truman aircraft carrier. Тэ? Энэ томоохон усан онгоцыг Хутисууд бөмбөгдсөн. Пуужин араас нь явуулсан. Тэгээд ерөнхийдөө Harry S. Truman ингээ усанд ингээ өөрийнхөө хамгаалахын тулд 220 пуужин явуулсан байна. Америкчууд өөрөө өөрийнхөө хамгаалахын тулд 220 пуужин явуулсан. Нэг ширхэг нь тий 1 саяас $4 сая хооронд. За нэмээд Harry S. Truman өөрийнхөө хамгаалаад ингээ тэгээ пуужингаас мултрахын тулд нэг F-15 онгоц зүгээр онгоцноос унаад живцэн. Тэр чинь дангаараа $40 сая $50 сая үртгэхтэй онгоц гэсэн үг. За 220 өөрийнхөө хамгаалах пуужин 155 инчийн сум. Тэгээд ерөнхийдөө 380 удаа дрон, пуужин гих мэдчлэн дайралт Америкчууд дээр очсон гинэ. За 120 SM2, 80 SM6, 20 evolved Sea Sparrow missile. Sparrow missile гэдэг чинь тий өртөг өндөртэй. За SM2-ын өртөг $2 сая, SM6-гийн өртөг $4 сая, SM3 нөгөө Sea Sparrow 9-с 28 сая долларын хооронд үнэтэй. За энэ цаана нөгөө Америкийн зэвсгийн компаниуд нь өстой баярлж өгч байгаа л та. Гэхдээ Америкчууд бас энэ дээр юу мэдэж авч байгаа юм бэ гэх юм бол $37 их $80 өртөө Израиль руу баахан зэвсэг нийлүүлэх ёстой, Украин руу баахан зэвсэг нийлүүлэх ёстой. Хизээ нэг цагт магадгүй заяа Оросуудаа алдсах юм байна, Хятадуудаа алдсах юм байна. Тайваныг ч гэсэн хизээ нэг цагт хамгаалах ёстой болоод ирэх юм бол мөнгө нь хаанаас ирэх юм? Зэвсэг нь хаанаас ирэх юм? Тэ? Түүхийд нь хаанаас ирэх юм бэ? За нэмээд энэ дотор бүр ингээ Tomahawk өөрийнхөө зүгээр хамгаалах үртэг ярьж байгаа шүү. Одоо Хутисуудыг бас тулсан бөмбөгцөн Tomahawk missile гих мэдчлэн. Тэ? Тэгээ $500 хэдэн сая бас Хутисуудыг бөмбөгдөхийн тулд зарцуулсан. Нийтдээ Хутисыг нэг жоохон алдахын тулд Америкч хэдэн доллар зарцуулсан бэ гэх юм бол бараг $1.5 тэрбум дээш зардал гарсан. Тэгээ сүүлдээ юу хийсэн бэ гэх юм бол US aircraft carrier to leave after intense Yemeni strikes. Тэ? Энэ aircraft carrier Harry S. Truman өөрөө хэдэн тэрбум долларын өрттэй энийг юусаа алдаж болохгүй. Тийм учраас $4 сая пуужин байна уу? $9 сая пуужин байна уу? Бүгднийг ашиглах ёстой. Тэгээ сүүлдээ Америкчууд юу ухаарсан бэ гэх юм бол хөөе. Тэ? Хамгаалж чадахгүй юм байна. Хамгаалах юм бол амар өртөг өндөртэй юм байна. Хизээ нэгэн цагт 1-2 пуужин манай энэ том хэдэн тэрбум долларын өртөгтэй Harry S. Truman aircraft carrier-ыг сөнөөчих юм бол бид нээр амар царай алдах юм байна. За, хэдхэн сая долларын өртөгтэй пуужин Америкийн ийм том aircraft carrier 5-6хан ширхэг байгаа. Тэ? Сөнөөж чадах юм бол, дэлбэлж чадах юм бол Америкчууд ямар харагдах юм? Тэ? Царай алт. Хинч айхаа болно. Гэх мэдчихэв. Тэгээ Хутис нэг мэдчихэж байгаа. Хутисууд те $32 сая MQ-9 Reaper бид нэг ингээ эвдлээ. За тэгээд энэ одоо за энийг алхасч. Энэ дан дуусчлаа. Тэ. Иран юу хийсэн бэ? Ираны батлан хамгаалтын сайд нь
энэ дайн дууссаны дараа шууд хаашаа явсан бэ? Хятад руу явсан. Тэ? Хятад руу явж юу хийсэн бэ? За энэ Iran Defense Minister has arrived in Beijing 15 цагийн өмнөх мэдээл. За энэ хоёр юу ярьж байгаа юм? Амар ойлгомжтой энэ очиж байгаа энэ бичлэг заяа. Тэ? Хүндэтгэлийн хүлээн авалт. За. Тэгээ иранчууд юу харсан бэ? Юу үзсэн бэ? Байлдааны онгоц, пуужин, түүхийд, тоногт хөрөж. За, Америкчууд ямар үр дүн төрсөн бэ? Израильчууд ямар үр дүн төрсөн бэ? Тэ? Хомс өртөг өндөртэй пуужингуудаа дуусгасан. Тэ? Агуулхаа хоосолцсон. Тэгээ одоо Америкчууд юу хийх гэж үзэж байгаа юм бэ гэх юм бол хятадуудаас тэр газрын хавар элемент тоногт хөрөмжийг гуйх гэж үзэж байгаа. Окей. Тэгээ НАТО барууных нь юу их гэдэг байна гэх юм бол тий Либаноныг бөмбөгдсөн будаа болгосон, Либияг будаа болгосон, Иракийг будаа болгосон, Афганистаныг будаа болгож байгаа, Оросыг ч ихсэн унгаах гэж үзэж байгаа, Ираныг ч ихсэн унгаах гэж үзэж байгаа хэзээ нэг цагт Хятад руу Хятадын хаалга тогшиж ирнэ. Тэгээ Хятадууд тий ухаантай юм бол, сэргэлэн юм бол, алсын хараатай юм бол энэ Хомс тий энэ үнд сэнтэй бараа түүхий зэвсгийг Америкчуудад өгөх юм уу? Билээ эргэлцэж байна. Тэ. Иймэрхүү нюансууд байна. Шинэ юм сураад авлаа. Та ч гэсэн сураад авсан байх гэж найдаж байна. Дараагийн бидрүүн дээр эргээ уулзцгаая. Тэгээд 20% хүүтэй бондыг ахаа мартваа. Мөнгөний зовлонгоос салах амархан биш ээ. Амар хэцүү. Гэхдээ хамгийн үр дүнтэй, хамгийн гоё амжилт гэх юм уу да. Яагаад гэх юм бол энийг танаа чиний амьдрал чинийх болно. За. Энэ сургалт дотор юу орсон байгаа юм бэ гэх юм бол би одоо 4-5 жил тасралтгүй хувь хүний сургалт контент явуулж байгаа. Энийн тухай бүр 3 ном бичсэн. Энэ дээр хамгийн тийм үр дүнтэй, арга сайтай юмнуудын оруулсан байгаа. За, тэгээ энэ зүгээр сургалт биш. Энэ зүгээр видео бичлэг биш. Энэ зүгээр юм унших биш. Хоёулаа хамт дасгал хийнэ. Чамааг ухамсартай болохын тулд, чамааг доор хаяж 6 сар мөнгөө далт хийлэгдэг болохын тулд хүн цохилт хэрэгтэй. Чамд хүн цохилтын өгнө. Хөвчлөлтэй. Фан. Чамаа ерөөсө зоохгүй чи залахгүй чи ерөөсө уйдахгүй амлж जैन заяа. За. Ойролцоо 200 гаруй хуудас контент, 25 видео бичлэгийн дараа чам бас юу гаргаж өгөх юм бэ гэх юм бол санхүүгийн тайланыг чинь гаргаад өгч. Хизээ хідэн төвөртэй болох юм. Би яг хизээ энэ зоолонгоос салах юм бэ? Бүх юм тодорхой. Одоо ганц үлдсэн юм юу юм бэ гэх юм бол чи өөр. Let's go.